хийж бүтээснээрээ үеийн үед мөнхөрч, үгээлэгдэж, дуурсагдж байдаг сайхан хүмүүний тухай ярих дурсамж дуусшгүй билээ. Миний аа болох гомбын бадарч миний охины өвөө ингээд бид гурч ингээд гуравт хуй юу болоо гэж явахгүй. Тэгээд энэ тухай хүний тухай ярих гад ингээд саатж байна. За би болохоор зэрэг төрсөөс хойш ерөөсө цирк дагаж өссөн. Тэгээд ер нь хар багаас л цирк дагаж өссөн. Яа ариуна бас төрсөн. Бас л цирк дагаад өссөн. Одоо тэгээд ингээд битээрсэн залгуулаад ингээд яг ингээд цирк юмөрөөр явсан уу судахгүй. Одоо өөр тийм аз авшаан тон Монгол далайг бол байхгүй. Битээрээс өөр юм байхгүй. Зарим нэг айл гэр бүл байна л да. Тэгэхдээ 3 дахь үйн нь тийм байхгүй юм шиг байгаа. Одоо шин содмын жаргалч гэдэг юм уу тийм ээ. Тийм хүмүүс байгаа. Өшөө одоо шаардварч ийм хоёрч гэдэг юм уу. Тэгээд нэм төшин бат хоёр гэд. Тэгээд яг өнөөдөр би бол ер нь бол аавахын тухайн нэг за их хахт руу урт түүх болохгүй хүн товчхон доо яри дөө. За би өөрийнхөө үзсэн харсан яг хоёр нүдээрээ харсан түүхэн баримтыг л ярих хэрэгтэй юм шиг байна гэж би ойлгож байна. Ягаад бол бос хүмүүс миний аав талаар зөндөө юм ярих учраас. Офицерын сургуульд яг танай аав тачин аав чинь миний өмнөх нь 48 онд офицерын сургуульд сурчгаад тэгээд цирк сургуульд орсон юм билий. Миний өмнөх нь шүү дээ. А би 50 онд яаж гэдэг аа батарч маа 48 онд сийхэд орж 52 онд төгссөн шүү дээ. А би 56 онд төгссөн тий. Гэт намайг ажиллаж байхад бол ер нь циркэд доржгоо, жигмэд дорж, батарч энэ төр бол ер нь урдаа барих мундаг үнтер маань суурь сайн жүжигчд байсан. Одоо шарих акробат гэдэг гомбын батарч гэдэг орос батарч хийсэн. Тэгээ дараа нь хүвэнл нэг гаргасан. Одоо түүнээс бас гараагүй шүү дээ. За одоо чиний аав байна батарч. Батарч бол их сайхан долгион. Янз бүрийн зам байхгүй. Хүнтэй адилхан тийм долгонсон, молгонсон зам байхгүй. Яг өөрийнхөө тийм хүн байсан. Яагаад гэвэл номер одоо циркийн хамгийн хүнд номерыг хийжсэн. Одоо ерөөсөө тэр хүн шиг тэр хүнд номерыг хийжсэн хүн бол тэр үед бол ховор шүү дээ. Агаар ингиностик тэр хоёр байсан. Уу гадарчгаа одоо мэдлгүй яах вэ? Одоо би загнуулж явлаа. Тэхгүй яс ингэхгүй яс их хөдөлмөрч. Одоо энэ хойц ирэх тэр жамба гэдэг нь дарах байлаа. Уу тэр хүнтэй их юм хийсэн. Жими тэр хоёр. Жими тэрч байна. Манай ахмад үеийн залгамж үе бол гайхамшигтай болсон байсан. Тийм биз. Одоо гавья хийжүүлэгч нь дорж, жигмэд дорж, батарч, за батху, за тэгэл гавья хийжүүлэгч нь цэрин дулам, цэрин дорж гэтэл дайрж уу гэл ерөөсөө тэр гайхамшигтай манай сайхан үе байсан. Одоо энэ мажиг сүрэн багш, энэ цэндэй багш гал одоо намхай багш би хийсэн 60 эд анаас хуучин цирк дараад батарчхыг би хамгийн анх харж исэн их тэр үеийн циркч батарчх их үнэлдэг орс батарч гэд нэртэй тэгээд орс батарч батарчхах хэрлээ гэл нэг намайг нэгс би жохоо хэм бис юм чин сургуулийг харчаад ямар би тэр үечл бараг л нэг орс гадаад хүн хараагүй баха тэгэхэд батарчхыг хараад би ямар гоё яах вэ энэ орс ах орс гэдэг нь яг тийм орс ах орс улсад ийм л байдаг бах та гэж харж исэн нэг сайхан өвтгөн хар үстэй өндөр хар нүттэй өндөр сайхан биттэй их тийм сайхан ах байж хүлээ одоо батарчхаа Ярган сахаа хоёр яг л акробат надад зааж ирсэн дөө. Тий. Тэрнээс л өөр заасан байхгүй. Яг л ярган сахаа хүрдэрт нэг биеэр үзүүлсэн мэт өөрөггүйгээд алгуулсан. Ер нь мундаг биш тээ. Ста агу гэж хэлэхэд болно. Тэгээ даач тэр агу гавьята агу алтар цуга аваагүй. Би тэрийг болохоор миний зөвхөн ойлгорч тээ. Их хитрхийг шулуун шударга Төс төс хилждэг. Тэр хүн эцэн нүгэндээ үнэн яддаг тийм цаг үед. Тэгсэн чинь нэг удаа би ингээд л яг тэр бидний өмнө морь илүү тийм ээ илүү орж исэн. Морь орж исэн баха.
Тэгээд л морь тэмээ ороод дуусаад гарсан чинь Бадарчаах менежний нэг тойруулга дэвсгээд л аль сувда яваад грабл авдэр гэл намайг тэгдэг байхгүй. Айгу цаа гэл гарч байгаа зоо гарал хүшгний ад гарал ботчихгүй. Грабл гэж юу юм бол та? Асуухгүй амтнаас зовоод асууж чадахгүй. Буцаж ороод асуухаас айдаг. Тэр чинь бас их амар сүртэй юм байхгүй да. Тэгсэн чинь л нэлээд зогсож байгаа л унжигаал ороод ирэхгүй. Гэхдээ яава чи тэр грабл авдэр ирэхгүй яадгийн гэл намайг тэгдэг байхгүй. Тэгэхэр нь би Гарабл гэж юу юм бэ гэж тэгдэг байхгүй тэгсэн чинь аа яста улсын хөрөнгөөр 4 жил Оросд сурчгаа чи одоо бол Гарабл гэж мэдхгүй чи ямар юм аа сурж ирсэн гэдэл загинж шүү. Тэгэл лээс бүгд жүжигчэд нэрхэл инегээл ингээл тэнд хүмүүс чи ингээл бас дөнгөд номертой гарцсан дараагийн үгөө хүлээж осож нэрхэл инээс нүүр чулааж яаг гэж хачаа тэгснэ бас урдаас нэг айгу зөрөгтөөр ингэж харж ясна. Ямар тантай адилхан угаагаа дугаагаад арилахгүй үгээр орсон ш би яаж мэдэн тэр Гарабл чи ингэж хэлээд тэгсэн нөгөө усаа чи бүр нэрхэд энэс чинь аа нэг инегээд ингээд жоом болзаад инегээд тэгэл би анх тэгж Гарабл гэдэг үгнээс олж би баяа ахыг тэгж инеэл гэжсэн хүн баг би байдаг баха ер нь би бас тэгдэг инеж тэр эмгтээшүүдийн шидэх онцныг хийсэн тухай ярих юм бол Бадарч багшийнхаа тухай ярихгүй байхын арга байхгүй бас яагаад гэвэл штэ шидэх онцон дээр ингээд цогсоход чинь тэр чинь нөгөө ингээд дорож доор ингээд бүрцэн байдаг болохоор бид нэ акробатын уулч нь одоо ийм ширэн ултай гүлийчдэг. Тэгэхээр конфолт өргөдөг шттэ. Тэгэхээр зэрэг конфолыг хөлнийхөө ууланда яаж төрөхүү гэдэг хайрцгийг яаж өхөө гэдгийг бидэрт анх бадарш байгаа. Бидэр зааж өгч ийла. А тэгэд зааж одоо Магда чи энэ конфолын хайрцгийг хариуцсан. Чамаас өөр энийг хинч хариуцахгүй. Тэгээд дараагаар нөгөө публик гэж өгдөө шттэ. Одоо толгоон дээр нөгөө олсоор нөгөө хоёр толгоогоо зогсдог. Тэр үнэг мэдэрт яаж хийхийг зааж өгдөг байла. Лонж барихад яаж хийдэг? Лонжа уяхад яаж тоон тушдаг вэ? Бүгдийг зааж өгдөг байла шээ. Тэр үеийн тэр үед байсан Бадарч ах маань гаднаас хаалгаар орж ирсэн. Цэндэр шахшаас юм асуухгүй. Тэгэд оржингуута Бадарч ахт. Энийг л одоо ингээд чанга утсан дээр хийчих гэсэн. Бадарч ах чинь номерын аппарат хийдэг гэд ингээд хэлсэн чинь надрлаа харж инеж инежсэн. А энэ бондоор ахын тийх гэж байгаа бол би энэ утасны номер чинь харин сайн хийгээд үнчээ харин хийч чадах уу гэд миний мөрлөө алгацсан. Тухайн үед би нөх хүүхэд болохоор айгуух чадна чадна гэд айгуу зөрхтэй хэлсэн. Тэгэд Бадарч ах маань тэр сайхан номерын үүсгэр миний номерын багш болоод улмаараа тэр номерыг өдөр шөнөгүй бид хоёр 14 хоног цэрэгтэр хон үнжин байж тэр аппаратыг гаргаад тэгэд аппарат маань бэлэн болоод аппаратын дээр одоо яг тэр бол Монголынхаа циркийн түүхэнд бол ганцхан миний номер л байсан. Туслах номерууд, дагансан номерууд Бадарч хуайтай першний номер, шаарктай перш хийжээлээ. Шаарган дээр перш, Пашка бэм цотлох, бэм барагчаа бид хэд Канадын дээр явжээлээ. Бадарч хууч хийжсэн Канадын номер штэ. Тэрийг хийжээлээ. Энэ ийм түүх байна л да. 1917 оны октябрийн хувьсгал буюу Оросын хувьсгалын үеэр Оросууд Монгол руу их ирж суурьсан байдаг. Тэгээд тэр Оросууд суурьсаж явах үеч одоо тэр октябрийн хувьсгалаас дайцсан байж таарлаа л да тийм. Ингээд 1930 оны үед манай төрсөн гэж өөрөө ярьдیں۔ Тэр төрөөд ингээд тэр чи одоо үлэл байсан юм шиг байгаа да янз нь. Тэгэл байж тал нөгөө суурсан орсууд чинь Оросын дотоод хэргийн газраас хайж аваад авч авдаг. Тэгээ хаашаа авч авдаг нь мэддэггүй ингээд баг усуудыг аваа явдаг. Аваа явж исэн мэ. Тэр үеийнх тэр үед нь одоо тэр хүүтний гол гэдэг нутагт амьдардаг байсан тэр гом гэдэг ард одоо тэр нэг хүүдний гол гэдэг тэр хавийн нутгал зуусч сайн илж ин тэр хүүдний гол нэг жижиг гүүрт юм байж л тэ тэр гүүрэн дээр ингээд баахан хүмүүсийг буусууд усууд ингээд баахан орсууд ингээд дуугаад аваад гарсан гэж ярьдаг. Тэр нь яг хин баталж ийн өглөө тэр гомгоо ахч амбал гуруула миний ихч тэр одоо миний ихч гэж ярьж байгаа аавын ихч төрсөн одоо төрсөн биш л тэ цэнцэр ихч гэж яриад тэр цэнцэр нь болохоор тэр айлд өргөөс охин байгаа байхгүй. Тэдүү сарсан байгаа байхгүй. Тэгэл тэр хүмүүс өнгөрч
Тэр орой нөгөө сүүс айлны цагаар ингээд нөгөө үнэ малаа сагаад ингээд байж итл. Тэр гүүрний тэрүүгээр чинь нөгөө нохоошоо өргөлдөл сүртэл юм болж ийм. Тэгэл гомгооч одоо юу болов яав юу гэл дахиад очиж. Тэгсэн чинь нэг хөөхд үйлх чимээ гарсан гинэ. Ингээд санд мэд ингээд юу болов гэл хайж итл харин тэр гүүрэн дор авчиад нэг хөөхд авч нууцсан. Орхицсан. Одоо чинь дүл тэр орсуудаас л үлдсэн гэж тааж байгаа тэрч ойлгомжтой шүү дээ. Хүн явлаа тэрний дараа хөөхдүүд нэг чинь ойлгомжтой. Ингээл аваал одоо яалтчгүй гэрте аваад очилт юм байгаач. Тэгээ очисон чинь эхнэр нь их дург байсан. Яагаад гэвэл тий чинь тэр хүмүүс юм тий яалаа тэгээд орс хөөхд. Тэгээ яалтчгүй тэр хөөхд чи одоо яалтаа тэл тийжсэн. Тэгээд тэр тухайн чинь хүн намын тооллого болгоод байсан. Тэгээд тэрэнд оролдог нуудаг. Так нуудаг тиймээс. Тэгээ яах вэ тэгэл хүүхд том болно өсөн. Тэгэл нөгөө гэрийн тоон моноор гарч ивэл ингээл мал хойд ноцолтол ингээл хүн хүмүүсийн анхаарал татаад ирлээ шүү. Тэг яалтчгүй тэгэл одоо өөрийн хүүхдгээл автсан үржилж авсан хүүхд юм а гэл ингээл үржилж очсон гэж ярьдаг. А тэр үед нөгөө их цэнцэр нь бас өөрхий бас л тэр айлын өргөмөл охин тэр хоёр ингээл байж итл 37 он болд гэж байгаа. 37 оны үед их бац хүн ингээд нөгөө өвчний улмаас асварсан. Тэгээ ингээд туудлуу аавын алтан булгаас дуудлаа гэд 100 тэр гомбоо дуудлаа гэд тэгээд гомбоо тэр алтан булга руу яваад өгсөн. Тэгээд ирдгүү. Тэгээд юу бас яасан ингээд сургалхлаар сурга гардгүү. Тэгээ байж итл харин танаа аав чинь одоо хороодсон байна гэсэн тийм хожим хон одоо намар тишэг юм бохос ингээд сур гэрдэг. Тэгээд 10 буюу тэр аав ээжийнхээ хамаатан тэр даваасан бүгдэг айл энэ хоёр атсан шүү мал гойгоо авалдаг ингээд өстой хэцүүл байж л тэ. Тэгээд тэдний нэг 2-3 жил одоо мал гойгоо хараалдаг л тэр айлд бас нэг зүгээр байхгүй тэр чинь бас зарагдсан шүү өөрхий. Ингээд амьдэрч байгаа л 1941 он буюу дайн эхлэх жил аав нэгдүгээр сургууль нэгдүгээр ангид орсон. Сургууль сургасан. Тэр Дархан сумдаа. Дархан сумдаа сураад байж итэлт одоо нэгдүгээр ангид төгсөөл байж итэлт одоо Алтан булг руу яагаад ч явуулцсан. Алтан булг руу явсан гэж. Тэгээд 2-3 дугаар ингээд Алтан булгт очиж суралцсаад тэр хоорондоо зундуу гэдэгэд нэг хүүхдийг ярих дуртай. Тэр зундуу гэдэг хүнийг найзлжсэн чинь аав ээж нэг сайн хүмүүс өж миний. Тэгэл хүүхдгээ айлхал ингээл хаалл хувцлаа л ерөөсө ижлэх ингээл айгүй их харж амддаг байсан. Тэргийг хэрнэ. Тэгэл тэр 2-3 дугаар ингээд төгсөөд Дархан сумдаа эргэж ирлээ. Дархан сумдаа эргэж ирээд баг сургуулаа төгсөөд одоо тэр цэцэрэгч одоо Улаанбаатар явах гэж шийдсэн юм ли. Тэгэл дүүгээ дагуул Улаанбаатарт ирж эрэнгүүт одоо бас ажил мэл хийх хэрэг гарна. Харин тэр үед нь Сүхбаатарын дэрэмж офицерийн сургууль гэж байж. Тэгэд аваг шууд офицерийн сургуульд оролцсон. Тэгэд их ч өөрөө ажиллаа хийгээд ингээл ажил олж лээ шүү дээ. Тэгээ явж итэл 48 мянган гардаг юм байгаа л дээ. Тэгсэн чинь аав нэг уушгины өвчтэй их хүнд өвч өвдсөн гэж ярьд юм аа. Бүр босч чадахгүйсэн. Тэгээд 6 сарын давд офицерийнхаа сургуулиас гараад дутг руу гоё яваад тэр Дархан сумд л очсон юм байгаас. Тэнчэнэ байжгаад эргээд 9-10 сарын Улаанбаатарт ирж ингээд ихчтэй уулзаа тэр хоёр ч одоо тэгэл ихч нь юу ч 13 тал заа өст дүүгээ аж одоо циркч юм уу зүжигч юм болгоно гэсэн гэж байгаа. Тэгэл ямар зүжигч ингээд одоо ингээд циркийг бол ерөөс огт мэддэггүй тийм юм байж. Тэгэд цирк дээр дагуулод очсон гом багштай таардаг гэж байгаа. Гом багш шууд оо энэ би туслах ажилласнаар авандаа гэж шууд туслах ажил аваад ингээд ажиллаулаад эхэлсэн. Яг тэр үед нь тэр нэг сай одоо орс нөхөр байж тэг нэг өндөр битээ турхаа сайхан залуу. Тэгээд тэр үед нь тэр Ирэн агш хараад өө энэ хүнийг би жүжигч болгоно гэд тэгэл хэлсэн гэж байгаа. Тэгэл манай авч нь тэр туслах ажилснаа шийдэг одоо циркийнхаа сургуульд сурдаг. Тэр Ирэн агш гэдэг ихээр ямар хүн байсан гэхээр манай Монгол улсын циркийн анхны гавьяд жүжигч эмгтэй жүжигч 18 настайдаа гавьяд болсон. Тийм монд хүн байсан байна л да. Тэр аав мэддгүү тэгэл ингээл явж байгаа л 51 он сургуулаа төгслөө. 51 он сургуулаа төгссөн. Тэгэхэд одоо яг 4 номертэй одоо ганцаараа бие даасан чангуцны номертэй акробат хоёргод намхаа багштай. Тэгээд одоо намхаа шарууд орж самдаг отхон хишигт
Тэгэл дааш гүнтүүгээд ингээд эд нөхдөд нийлээд шитгонз нэг сайн амьд төгссөн гэж ярьдгийг. Их мундаг амьд болсон гэж ярьдгийг. Тэгээд тэр жавтай батуудны номер хийгээд ингээд аав дөрөв номерт төгссөн. А зүгээр дашрам тэлхэд бол тэр Ирина Огш бол одоо манай аав яг юунд бэлтгэснийг бол би одоо ухрахад бол тэр Чалхааж үе орны хүнийг бэлтжсэн гэж бэлтжсэн юм болов гэж манай аав их дурсан яадаг. Их мундаг хүн байсан шүү ерөөсө Чалхаа тэр Ирина Огш бол өөртөө маш их зарчимч хүн байсан гэж одоо үргэлжил ярьдаг байсан да. Ер нь бол Зөвлөлт холбоот улсад айлчлан тоглохдоо жижиг химээг самдагтай хамтран хийсэн шаргатай акробатын үзүүлбэр нь зөвлөлтийн үзэгчдээс өндөр үнэлгээ авсан юм. Даш зэрэг, даш гүнтүв, төмөрхүү, намхай нартай хүч тамирын акробат 5 гэдэг үзүүлбэр хийсэн нь Монголын циркийн түүхэнд анхдагч шилдэг бүтээл болсон. 1965 онд акробат 5 үзүүлбэрийг Нямдаш, Намсараа, Дэмчигжов сандаг нартай дахин сэргэж зөвлөлт холбоот улсад тогсноор үзэгчд болон циркийн урлаг судлаачдаас өндөр үнэлгээ авчээ. Түүний бүтээсэн шаргатай акробат, шидэх ванц, утсан дээрх тэмцэр буюу канат, долоон хүний перш, шаргатай перш, акробатын 5 зэрэг номерууд нь циркийн оргил бүтээлүүд байлаа. 1951-с 1996 онуудад Улсын циркэд ажиллахдаа 60 гаруй уран бүтээл бичлэн хийснээс гадна 30 гаруй уран бүтээл номерын багш, дасгалжуулагч, найруулагч, зөвлөх, зохион бүтээгч, дархан, мужаан, инженер, техникийн ажилд бичлэн оролцож тусалсан байдаг. Энэ хугацаанд өөрийн тоглосон үзүүлбэрүүд болон удирдах багшилсан номеруудаараа соёлын яамны шилдэг уран бүтээлийн шагналууд, хөдөлмөрийн хүндэт медаль, 3, 4, 5 жилийн гавшгайч, алтан гат содон, соёлын тэргүүний ажилтанд цол тэмдэг, хөдөлмөрийн гавьяаны улаан туугийн одон, ойн медалууд, соёлын яамны жуух, зөвлөлт холбоот улсын патриотны грамота диплом хүндэтгэлийн зураг, диплом гэрчилгээ зэрэг маш олон хүндтэй шагналуудын эзэн болжээ. Тэ бичлэг нэг тэр тухайн үед их үйлчлэгчсэн төрөвтэй сохин төрөстойхим та а тэгтээ батарчлууд нь энэ юуны тулгууртай энэ дээр тулгууртай юм дээр тулаад тэгэл би үйлдээс байр тэгэл батарчигээ тэгэл нэстэ хийдэг бичлэг хосагэр батын магнай төрөвхөлтэй тэр тухайн үед бүр уран сайхны зүгээр дэлгшгүй Махчин сайхан номер болгож хийж гэж байсан. Бадарчин тэр чинь бол номерыгаа зургийг хийн. Номероо хийн. Дархан мужаан дээр өөрснөө очиод аппарат маппаратаа өөрснөө бас юу яаж оролцдог байсан шүү дээ. Жамбагийн дархан дээр чинь дэднүү чинь төмөр мөмрөө хуураадаал гагнуур магнуур хийгээд өөрснөө тэр аппарат маппаратыг тэр үеийн жүжиг чин тийм л байсан би жүжигчин бэлий мэрүүл ингэн ихгүй өөрснөө бүх юм хөөцөлдөж тэгж хийдэг байсан шүү дээ. Бадарч иднүүдий чинь жигмэдэрч иднүү дархан дээр л тэгэд байж идэг байсан. Анхан одоо фэл шиг чалхааж юу барьж исэн гэж ярьдгийн мэл. За чалхааж бас удамлагдаад Ер нь бол одоо баг батарчд ирсэн гэж ярьдаг юм байлээ. Тэнцвэрийн төрөл. За юу? За батарч гэдэг хүн яах үгээр зэрэг газар фэш барьж ирсэн. Канадын дээр фэш барьж ирсэн. Энэ нь гайхамшиг юм. Суурьнд батарч гоо. Дамдмагт нэг наадмын тэр барилдахгаа явцдаг батарч гоо зогсно. Ерөөсөө л батарч гоо байт надаа батарч гоо. Тэгэд бол доотер жаргал сайхан тэгээ би очдөг. Жаргал сайхан ахлагчтай шидэх онцын аамар гэд хийх болд юм байна. Тэгсэн чи бас л нөгөө бадар шагш чин намаа өрөндөө дуудаж орж ирээд. Манай цирк өрөчих гой байлаа шүү тохлог тий. Тэгэхэд чин бадар шагш чин одоо бас инспектор ажил хийдэг байсан юм. Тэгээд ажилласан чин шүрээ би чамаар 3 эргүүлмээр байна. Чи чадна. Гэт. Нэг үзэх үү гэдэхгүй юу.
Тэгэхэр н хүнчин хүнийг дэмжиэд хүнийг чадна гэдгийг итгээд байхт чинь тгийгээл би ч одоо дуртайл зөвшөөрөн штэ. Тэгэл бэлтгэл хийгээлээсэн. Их удаагүй шүү бас. Тэгэл хийгээл хийгээлээсэн чи айгуугой болол айгуу хөнгөн. Тэгэл хийсэнтэй. Тэгэл одоо намайг одоо дэлхийн циркийн тайзанд эмэгтэйчүүдийн татраас анх удаа гурван эргүүлсэн бадарч ахшаараа бахарахгүй байхыг харахгүй. Би бадарч ахын сул уцыг чинь аппаратыг бас бадарч ахсан шүү дээ. Тэгээ тэр сул уцыг би гадаадын бүр тайзан дээр чийж үтлээ, гадаа ан чийж үтлээ. Энэ 18 аймгийнхаа бүх газар хоёр машины дунд толбол би тоглоал явдаг. Тайзан дээр гараад тоглоал явдаг. Хөзөөч наачдын том авдар байсан юм нэг Боришкав. Боришкав. Тэгээд ингэ толгойгоо маажид очиж. Тэгээ ганаа өгч үүрэг өгч гсэн. Бидний матцсан. Тэгээ нэг яаж болохоо мэдэхгүй. Тэгээ норс өгсөн манай өөрөж ойрхон, морьныхан байнг яваал. Тэгээ нэг цогт өдр тэнд цог байдаг байсан. Нэг цагаан өдр байх асуулгадаг. Та наа тийм байна, ийм байна уу гэгээд асууна. Өөрийнхөө усудаас асуу, ахнараас асуу, алуулаа шүү дээ. Тэгээ нөгөөс нь норс багшаас тийм байна нэ. Тэгээ багштай очиад нөгөөс нь өө таны юу бадарч бадар оч гэгээд. Тэгээ бид очиад бадар багшаа та шүвгөө өгж байгаач, нэг алхаа өгж байгаач, бахиа өгж байгаач гэл орно. Тэгээ нэгэж нэг таван юу та хүр авдраа хонгоолгож ял тэгээ бүх юм ингэж аюу жимбитэй өрөөтэй байдгүйс баг бидгээ гайхдаг гэсэн үг. Бадарч хаан ганц миний одоо яг бахархдаг юм юу гэхээр бүх юмыг өөрөө хийн. Ерөөсөө л өөрөө хийн. Найдвартай хийн. Тэрэн дархам мужаан чин заа өөрийнхөө чадахгүй юм гагнуурыг чадахгүй шүү дээ бадарч хаан. Найдвартай юмыг батлагаатайгаар хийн. Тэр нэг сайхан урамтай. Одоо юу гэдэг өө энэ тороос нь болохоо байж гэж сүулт хин чи хэлэхгүй бадарчгүй хийсэн юм бол магадгүй миний хийсэн юм бол өө энэ цагааны хийсэн царай гэж хүн тэгж байна. Бадарчгүй юм бол 100% батлагаатай найдвартай юу гэдэг одоо сүулт нь олон юм тийм асуудал гарахгүй тийм юм хийдэг. Тэ манай батагийн аав нь одоо бадарч гэд циркэд одоо цирк одоо ахмад жүжигчин те өө бүр одоо тэр баланс тэнцвэрт бол өстэй гайхалтай. Би чигээрээ гавштай нэгэд зогс чадахгүй ингээл одоо анх сурж байхад тэгчл алей гараад дэрэгэл өөрөө энэ дэр бүблик тавиал би ерөөсөө зогс чадахгүй байгаа шүү. Тэгч ингээл толгой дээрээ тавиал шууд намайг ингээл чигэрн зогсооч чам чи. Тэг буух гэсэн чи бууж болтгоо. Би одоо буух гээд байгаа шүү. Нэг өөртөө итгэлгүй. Тэгэхээр буулахгүй байгаа юм чи. Тим мундаг. Тим мундаг баланстай юм биш шүү. За бадарч бол их онцлог 2-3 шинж байдгийн. Нэгдүгээр тэр циркийх тэр юукын театр ур чадвар тэр бадарч бол үнсэж хараадаг хүн биш. Зөвхөн л одоо хүч тавийн тэнцвэрийн одоо талын акробатын талын хүн шүү дээ. За фэйшүүд бол маш сайн яадаг. За тэнцвэрүүдийг л маш сайн. Одоо би шаарктай тэнцвэр цуг хийж байсан болохоор одоо бадарчийн одоо тэр ур чадвар ухааныг л тэг үнэхээр гайхсан. Би бас бус хүмүүст тэнцвэрийг юу хийж л байсан л да. Гэхдээ ер нь унах гэж байгаа унах гэдэггүй юм. Харин зовдгоо Муумаарахад буулгаж гэдэггүй тийм л уран одоо юу гэв юм те уран аяар бадарчгуудаа би их магтуулна. Намайг зөвхөн одоо ингээл нугараас зогс намайг их том хөлтэй гинэ. Ягаад гэвэл толгоон дээр гараа зогсоод өгөөч гэж гуйдаг. Тэгээ толгоон бадарчихын толгойг чижиг. Тэгээ би ингээ гараа зогсохоор их эвтэйхэн аюу сайн тэнцвэрлэхэд аюу сайхан байдаг. Чи их том хөлтэй тэгээд юу их эвлэг гэж намайг зөвхөн одоо нугараа зогсохгүй чи хүний гар дээр зогсон чи агаарын болон циркийн бусад төрлөх төрөлд одоо ажиллах маш их авьяастай гэж их магтдаг байсан. Тэгээ тийм том жүжигчнээс би бас магтаал аваад явж байхдаа их баяртай. Тэгээ Канаданд нь орох гэж бас үзэж сургууль хийж илаа. Толгоон дээрний гараараа хөлөөрөө татаад явдаг, стойк зогсдог, маш их одоо хамтарч их сургууль хийдэг байсан. Нана хийхэр болоод тэр багийн хайгаа тавьчих чагаад доор бодол ослоод ирэхгүй эскладнаас. Тэгсэн чинь нөгөө рам бяц зарцсан шүү дээ гачи юм гарч ирсэн. Тэгээ нөгөөдхийн ухааныг олохгүй ингээл өрөөндөө барай тэгээд ганц нэг сургууль хийлэхэд нөгөө хэмхэрхээ толготой салж унах гэж байгаа нөгөө унаанаага өмсөө зүгэл ингээд байгаад байсан.
Тэгэхээр яг би нэг сургууль орсон чинь хин Бадарчхан Канад сургууль хийж ирсэн. Шинээр номер гарах гэдэг. Одоо энэ хин оюун ихч Бадарчхан тэгээд өөр хин байлаа. Зарим нь мартчихад. Эднэр л сургууль хийгээл Канад сургууль хийгээл. Тэгээд би тэр Канадны доотлын зайнд нэг яг тэр хойдлынх нь манайшны хойдлын хэсэг доотлын зайнд нь сургууль хийдэг байхгүй. Тэгээд сургууль хийгээ байжсэн чинь сургууль дууслаа намхаа өгч өтер чигсэн дууслаа намхаа өгч заа чи наадхийнхаа толгой тархийн янзлуу шин нөхөр мөн чи наадхаа одоо янзлж авахгүй наад аппарат чинь ингээ болохгүй байна гэдэг. Багшаа би нэг янзлах харгын сайн мэдэхгүй байна гэл ингэж хэлсэн чинь. Нөгөө Канадны хаши хөлийг хураага зогччихсэн Бадарчхан. Тэгдэг байхгүй. Чи наадхи чинь яаж янзлагийн пич хам заагаад өгье. Чи өдөр нэг цай маяа уучаад манай өрөөнд наад бага аваад ороод ирээрэй. Тэгээд би чамд яаж наахын заач өгье гэдэг. За тгий тгий гэд. За харж гэн өгчий. Ингээл манай ахмадуугийн жүжигчдээс чи өөрөө биш энэ ахмадуугийн жүжигчдээс асуусан бол наад бол чин ингээл заагаад үгүй шти. Ер нь бол бидний улам жил одоо цаанаасаа заншил ёс заншил одоо тэгэд суусан юм энэ. Чи одоо ийм их цирхийн жүжигч юм болчиход ийм мэдхгүй байж болохгүй шти. Мэдэх хэрэгтэй гэж. За за багш тэгье гэдэг. Тэгээ намхаа багш явла цайндаа явла цайны дараа давхиж ирэн гутаа. Нөгөө бага аваад Бадарч ва өөрөөр орлоо. Бадарчгаар яг тэр бид нэг халуун усанд ордог байсан да. Дүүш нь яг өөдөс харс өөр амглан интер цугд нэг дор байдаг байсан. Хаалган зөгсөн чинь дугарч нь ороод гсэн Бадарчгаа сууж гэн. Нүдний шил хамар дээр ингээ тохоо тавьчихсан. Тэгээ шидэндээ өөр ингээ хаалаа чи юу? Занаашаа суу гэл. Тэгэл одоо наадах чи ингээ эргүүл тойрулж үзэл. Дотор талын наад каркас нь бол зүгээр юм бэ. Гадна талын ингээ хуулж хаяад. Тэгээ чи жонхуу зур. Одоо гурил авчираад. Жонхуу зураад. Сайхан түүхий жонхуу биш болсон жонхуу. Тэгээд одоо сонио олоо сонингоор ингээд дугуйлаад наагатай. Одоо наад хэмхэргийгээ сайхан ингээд гадагш нь ингээд төмбөйлгэж гаргаж хэвийн засчихад. Тэгээд гадна талаар сонингоор наагаад. Ингээд одоо нанагийн маань анх хин Бадарчгаа яаж анслах уу гэдгийг хэлж өгөө. Тэргээр нь би наагаад. Тэгээд зарим нэгэн нарийн ширийн юм нь Бадарчгаа засчихсан л дээ. Бадарчгаа чи ер нь их гар урамтай хүн байсан шүү дээ. Бадарчгаа засчихсан. Тэр бүр ингээд нарийн юм ингээд шахаж ингээд наагаад дахид чиглэж норгож жогоод хевлээд. Тэгээд Бадарчгаа тэр нүүр амын будаад нүд чихийн гаргаад тэгээд нөгөө бүр ингээд хөмсг хөмсг нүүр юм нүд юм ам ам бүгдийг Бадарчгаа хийж өгсөн баг. Тэр хүн улсын циркийн аж ахуйн бүх хэмийг мэддэг. Аппарат хэрэгсэл дээр тэр хүн гүүгээр байхгүй. Одоо жишээлбэл тэр ялангуяа 5 хүн, 4 хүн те тэр арамк марамк зангиж жахад бүгд тээр нь тусалж ирсэн. Бид нар нисгэд хийлгэжсэн 5 хүнийг. 4 хүний бас тэр тулдсан нөгөө 4 хүний олс гэдэг нь шүү дээ те. Тэрийг бас ийм штамп штамп таахгүй тэр чинь айгүй ингээл иштэж татсан бүр ингээл тулт орой дээр тултал нь олд. А тэгээд тэр хүн бас тэрний аппарат хэрэгсэл дээр хийж ирсэн. Шитг банзан дээр бас бидний банз манд цугарал тий асуудал гар тий тэрэн дээр тэгж ирсэн. А энэ дээд циркийн оройд ирэхийг бүгдийг нь янзлсан хүн тэр хүн. Бас одоо миний аппарат чинь зүгээр хөндөн юм байсан шүү дээ. Бага тоглодог. Яг цай ихтэй. Тэнд ингээ нэг юм зэсэр юм хийгээд би тэ ганцаараа яаж чадхгүй. Дархан цай хийнэ тэгэл. Тэгэл орс базарч хэллээ. Хоёулаа нэг юм хийгээд. Ийм юм. Тэгэд хоёул очиод можан дээр яг хэвийн хийгээд ийм цуцаа банза хэв хийгээд тэр чинь хоёр хэв ийн. Тэгээ хоёр хэв тий. Тэгээд зис турбага матаад яг зүгээр хоёулаа цуцгын хэд нэг шинж хийсэн. Хоёулаа нэг 100 грамаа тавь шоваа жоогад юм аадэд. Тэгээд ингээд тэр чинь хооронд нь төмөр хийгээд хатан тэгээ байрлуул бүтэн шинд хийсэн. Тэгсэн байхгүй юу? Тэгээд миний аппарат их гоё болсон. Бадарч хаал бол одоо ялангуяа циркийн төвхөнд одоо анх удаагаа юм бөмбөрцгөн дээр том бөмбөрцгөн дээр тэнцвэрийн номер хийдэг юм. Өөрө доорно. Дээр нь одоо сандаг гэдэг одоо манай
ажиллагч мундаг юм байлээ шүү дээ. Тэр чинь өөрөө тэнцвэр нэг гарт гарн дээрээс тэг ихээр манер баланслаа. Тэгээд бөмбгөөр өнгөж яваад менежмент дор. Одоо хуучин зэрэг дээр хахад. Би одоо их тэрхсэн. Тэгж хийжсэн би. Энэ төв зэрэг дээр ирээч гсэн. Тэгээд манер трийгээ бол хийгээг байж хаад. Танд бол одоо бөмбөрцгийн одоо пешнэ. А мундаг. Мундаг номер. Би бол чиний хийсэн бадарчхийн тэр давсан тэр үг бол би өстө дэлхийд ер нь барьж байхгүй тийм. Чи тэр бөмбөрцгөн дээр тэр нарантайг одоо тэр дэше гаргаад тэр баланс тэр пешнэ номер гэдэг чинь тэр өөр нэг газар зогсоод яаж байгаа биш тэр маш нэр юм. Шаарктай байв. Тэгээ пашка мэдэн ш одоо метр гаруй өндөр ийм том шаарган дээр гардаг гэсэн ш. Тэгээд пашка гараад тэгээд перш аваад мөрний перш аваад дээр нь бямбарч гараад дахиад духны перш аваад дээр нь би стойк гэж гардаг гэсэн ш. Бямцаатлах першээр дамжуулж өгөөд баг ингээ циркээ ороод ингээ юм өмд хөл тулдаг байсан ш. Тэр чинь тэр аслах мундаг тэр үедээ нэг мундаг гэж үтггүй бид нар муул юм шиг гэсэн. Одоо ингээд сүүлд нь ботход бол их л мундаг номер хийжээс давтагдашгүй их мундаг номер хийжсэн билээ. Пашка ч духан дээр ингээд перш аваад дээр нь би чигэр премой капштай нэгээд тэгээ бүтэн пүрээд эргээд доошо хараад ингээд пүрээд эргэж байгаа шүү. Пүрээд эргээд хөл дээр энжэнэ баланстай нарийн баланс штэ. Тэгчээд духны тэгчээд дахиад хөлөө ингээд өргөөд хөл дээр бэм барахчих стойк авдаг гэсэн штэ. Тэ? Одоо тэр бол өстэй одоо ботход бол гайхалтай. Бид нар Италийн тэмцээнд ороод нөгөө том шаарга ачиж авч чадахгүй шаараа. Ачиж онгоцонд болохгүй, богоонд очихоор ч мэдгүй. Тэгээд бид нар чинь Италийн тэмцээнд шааргу тоглохгүй юм том шаараа үлдээчихэд. Тэгээд ажилласан чинь нэг жуул санагдаад нөгөө тэр нүсэр юм дээр хийжсэн уусууд чинь тэнд очихоор чинь зүгээр газар зогсож байгаад хоёр пэш байрна хэрч. Аюу жуул санаа яаж ингэ тэмцээнд орно гэд хэдүүлээ. Тэгжээс наа бямба хтер хувилдаад пашка тэлж болохгүй. Мэдвэл бас ингэ чинь бямба чи шууд гараа лонжотой лонжгүй хийгээд. Тэгээ болдаах миний лонжийг хийж өгдөг гэсэн. Хурж ирээд ингэ болдаах би өөрөө хийчихээд аваад лонжо би ингэ тавьчихсан. Дээш нь так гээл тайз нөө циркээ өрөөгч очил зогсож байгаа юм чинь. Тэгэл дээш хайвраад лонжгүй тоглолцоо бууж ирчихсэн. Одоо ботход бол айгүй амар юм хийжсэн байгаахгүй. Тэгээ тэр давхар байвч ингээл өнөөл яа. Тэ? Нөгөөдөл чи бүгд айцсан сандарчихсан гэж юу хийчихвэ гэж зэрэл ориолал ингээд босоод ирчих юм чи. Тэг зөөвчсэн юм уу буруучсэн юм уу тухайн үедээ. Бас өөртөө чамлаал их чадалтай харагдах гал лонжо тавиал явуулчихсан. Сонирм байгаа зү. Одоо шаригтай кроват тэр хамгийн одоо бол номи шаригтай кроват татарантар канадын номи тэнцвэр бас л тэнцвэр шүү дээ. Их гол өвөргүй сэтгсэн тийм л цааш үжигч байсан л та одоо ер нь алдар цол өгүүд одоо өх ёстой хүний нэг байсан шүү дээ. Тэгэл одоо бас л яхад өнөөл бас нэг төр засгийн болдгоо гэдэг юм уу бас нэг юм байсан байгаа үү ямар нэг үг хийгээд явсан нэг юм байгаа байх гэдэг тэр хүнд нэг тэгэл яадгүй юм хүмүүс антар цол хагаж болчихлоо шүү дээ. Өгүүд тэгэл яасан. Одоо би сүйд нь бодоод байхад бол доржил гавьят авсан да пеш тоглоод баатар чин тэрдвэл гавьят өгчхөөр тийм сайхан жүжигчд байсан санагдаад байгаа. Одоо ягаад тодорхойлоогүй юм уу гавьят өвсүүлд харамсал байдг юм би бодоод тийм олсоо жүжигчд гавьят авчаад байхад тэднүүдэд ягаад гавьят өгөөг юм бол гэсэн сайхан сайхан жүжигчд байсан да тэднүүд бол сайн үнтерманууд байсан. Сонины шарлсан хуцнаа тэмдэглэн үлдээснээр түүний циркийн урлагт хийж бүтээсэн нүр их хөдлөмрийг 1981 онд циркийн 40 жилийн ойн үеэр соёлын яамны сайд асан Дорцрон 7-р сарын 10-ны өдөр түүний гэрт нь очиж заа бадарчаа бал даргын гарын үсгэл үлдлээ. Бусад зүйл жин там бүтлээ. Таныг Монгол улсын гавьяа жүжигчингээр тодорхойлсон. Тэр бүтгээр боллоо гэд авч ирсэн бэлгээ өгөөд та гавьяатаа сайхан тэмдэглээрэй гэд татж үнсээд явсан боловч энхүү гавьяа шагнал эзэндээ ирээгүй гоник түүхтэй ажээ. Mm-hmm.
анхны станкын юу штэ жингийн 82-ын жин ороод төрүүлж исэн мэт юм. Гунгаа өгш энтерч одоо дамдаа авраг энтерч нь одоо анхны шигшээ багт орж исэн сууч юу. Би багдаа нэг юм манай аав ил одоо хадгалж исэн тэр Шкавны ингээд нэг юм шургуулганаас ингээд нэг бахан тэмдэг юмд гаргаад би зүүж их өнгөрдөг байхгүй. Тэгэл одоо юуныхын тэмдэг би далайн ч мэдхгүй ингээд зүгэл гудамжаар гараал ингээд хөөхт байх та тоглол. Тэгэл хэдгэсэн тэгэл юугийн ч мдэгүүл өнгөрсөн. Тэгсэн чинь харин ингээд би нэг ийм материалууд оллоо одоо. Ийм учиртай байж. Энэ одоо 2 дугаар зэргийн диплом бүгд найрамд Монгол Ард Улс номер 40 Гомбын Баатарч бүгд найрамд Монгол Ард Улс ба бүгд найрамд Хятад Ард Улсын хүнд атлетикийн нөхөрсөгд уулзалтанд 300 кг өргөж гарамгай амжилтыг үзүүлсэн гэсэн байна. Тэгээ бийн тамир ба спортын хороо дарга за энэ гар усгийг гаргахгүй маань 1956 оны 4 сарын 24 нэг ийм диплом байна л да. Тэр нэ арай энэ бол нэг анхны рекорд Монголын анхны 300 кг өргөсөн рекорд гэж явдаг юм байлээ. Түүхэндээ тэр архивд тэгж тэмдэглэгдсэн байдгийн. Гомбын Баатарч дипломны номер 690 гэж байна. Гомбын Баатарч хүнд атлетикийн тэргүүнийг шалгаруулах уралдаанд 290 кг-ыг өргөж 1-р байр эзэлсэн учир энэ дипломоор шагнаваа. Бийн Тамир ба спортын хороо дараг лавсүрлэг жоголт юм. Тийм гараас байна. 1957 оны 4 сарын 4 гэсэн ийм диплом байна. Зэ. Диплом 2 дугаар зэргийн диплом. Гом Бовгтой Баатарч нь Улаанбаатар хотын 1957 оны штангийн аваргыг шалгаруулах тэмцээнд амжилт үзүүлсэн. Бийн Тамир ба спортын хороо лавсүрэн 1957 оны 12 сарын 31 гэсэн ийм нэг юу байна. Диплом байна. Энд гэхдээ нэг тэмцээний дараа шагналаа авсан учраас энэ шинжлэлээр л өгсөн диплом биш үү дээ 12 сарын 31 гэж бодож байгаа. За, 1-р зэрэг Баатарч нийгэмлэгүүдийн аваргыг шалгаруулах тэмцээнд 320 кг өргөж 1-р байр эзэлсэн учраас энэ дипломоор шагнаа. Бийн Тамир ба спортын хороо лавсүрэн 1958 оны 5 сарын 3 гэсэн байна. Энэ бас 300 кг-ыг чи дараад 320 кг-ыг эвдэж бас рекорд тогтоосон байдгийг тухайн үед нь шүү дээ. Тэгээд тэрнээс жоош аав чи нөгөө баян өргөдгөө ажиллаа хийж яваад тэгээд нэг дуудлагаар ночоод өргөчдөг. Тэг тийм юм байсан юм шиг байна. За энэ дээр бас нэг юм байна. Гом Бовгтой Баатарч нь Бүгд найрамд Монгол Ард Улсын хөндөө өргөлтийн 1964 оны улсын аварга шалгаруулах тэмцээний дунд жинт амжилттай оролцсон тул 1-р зэргийн диплом бүүнөв хэ зүйлээр шагнаа. Монголын бие тамир спортын эвлэлийн төв зөвлөлийн дарга за энэ харахуу гэж юм уу ингэж байгаа мэдэхгүй нэг тийм номер 2143 1964 оны 12 дугаар сарын 14-ны өдрөө гэсэн байна. За энэ дээр нь бас Нөхөр Гом Бовгтой Баатарч бүгд найрамд Монгол Ард Улс улсын хөндөө өргөлтийн 64 оны улсын аварга шалгаруулах тэмцээнд оролцож багаараа 1-р байр өөрийнхөө жинд 1-р байр эзэлж алтан медаль хүртсэн тул 1-р зэргийн диплом үн бүхий зүйлээр шагнаа. Бийн Тамир спортын эвлэлийн соёлын нийгмийн зөвлөлөө дарга Дамб гэж юм уу, гомб гэж юм уу, тийм гар усгүй. За, тэгээд дахиад цааш яв да. Баатарч нь Улаанбаатар хотын 1965 оны хөндөө өргөгчдийн аваргын төлөө тэмцээний хагас хүнд жинд 295 кг жиндээ 1-р байр эзэлсэн тул үн бүхий зүйлд 1-р дипломоор шагнаа. Улаанбаатар хотын бийн тамирын нэгэнүүдийн удирдах төвчны дарга Цэрэн Бадам гэж юм уу? Цэрэн Дулам гэж юм. Цэрэн Бадам л багтаа бодвол 1965 оны 12 сарын 19 Улаанбаатар хот гэсэн ийм диплом байна аа.
Баатарч нь Улаанбаатар хотын 65 оны хүнд өргөлтийн тэмцээнд жиндээ 1-р оролцсон учраас соёл нэгдлийн зөвлөлөөс үн бүхий зүйл олгож дипломоор шагнаа. Бүгдэн Монгол улс биеийн тамирын соёл нэгдлийн төв зөвлөлийн дарга за гар үсгэн арилцч нэг гомбож байгаа юм шиг байна. 1959 дээр авч 65 болгоод 12 сарын 24-ний өдөр гэсэн ийм дипломоор байна. Тэгэхээр зэрэг нэг соёл гэдэг нийгэмлэг гарч илдэ тэр чинь анх 54-55 оноос эхлээд анхны улсын аврах шалгуурал тэмцээн болсон гэж ярьдгийн. Тэгээд циркээс за аав орж байгаа юм, тэгээд дамда аврах орж байгаа юм, шарад орж байгаа орж байгаа юм, өөр чинь төмөрхөө ордог байл уу, дашхуйн төч ордог байл уу, 4-5 ингээд орсон байдгийн анхныхан дээр тэмцээн. Тэгээд шалгараад нөгөөдүүл нь ингээд өргөөл 1-2-3 дугаар байрыг нислээл. Дараад нь үлцэр тэгэл аа сүлд нэг юм 300 кг нийлбэр дүнгээр өргөсөн гэдэг Монголын анхны рекордыг эзэмшигч гээд ингээл явдгийн. Дараад нь бас 320 кг өргөө дараагийн жилд нь өргөөд ингээд бас 320 кг эзэмшигч гээд явдгийн. Тийм жижигхэн түүхэн тэр үед нь одоо ингээд соёлын нийгэмлэг гэж байж тэгээд циркч нь өөрөө бас хүндийн өргөлтийг бас их зөвшөөрдөг байсан. Миний үед бол зөвшөөрдөг байсан юм аа. Ямар ч ус би нэг бас жоох өрөх гэж оролцсон. Тэгээд аав хэмжээнд төрөх бах уу. Би тийм түүх байна. За одоо миний бодлоор бол өвөөгийн номер айгүй том номер гэдэг юм тестээ. Манайжиг ингээд дүүргэсэн. Тэгэж одоо би чинь ганцаараа тоглож штэ. Хөөл хүнтэй тоглож үзээгүй. Тантай л тоглож үзсэн. Тэгэл болоо штэ. Ерөнхийдөө бол гэхдээ одооний үеэр бол циркэр бодоход тэр нөгөө хуучин номерууд нь тутагчж байгаа тий. Ер нь давтагдаагүй тэр малтагдсан одоо жишээлбэл том цирк, нарны цирк очхол чи тэднээс чи юу хийх вэ? Одоо юу шинээр хийх вэ гэхээр заавал нөгөө хуучныхаа номерыг харж ийж хуучны аппаратыг яаж хийж тэрийг харахстай байхгүй. Гэхдээ одоо яг тэр хуучны аппаратыг хуучны номерыг заах үнэс нь айгүй ховр болсон. Аавынх нь хийх байсан сургуулийг л баг өвөө нь хийх байсан баг та. Тэгж боддیں۔ Гэхдээ яг ямар ч байсан ач охин маань одоо ингээд гоё цирк хийдэг болж гэдгийг өөрөө бол харсан гэд мэдсэн. Тэгээд их гоё л байдаг. За би 2003 онд 16 настай циркэд ажиллаж эхэлсэн. Тэгээд 2 жил сургууль хийгээд аавтайгаа суг өвөөгийн хийж байсан акробат 2 номерыг бас хийж байлаа. Тэгээ 2001 онд бас 1 жил сургууль хийгээд өвөөгийн ажлыг үргэлжлүүлээд бас ганцаараа тэнцвэрийн номер хийж байлаа. Тэгээд Барзил Том Паркт 2006 онд ажиллаж эхэлсэн. Тэгээд тэр үед бас ганцаараа тэнцвэрийн номер хийж, агаарын номер хийж үзэж байлаа. Тэгээд тэр үедээ тэгээд паркт ажиллаж байх үедээ бас их сургуулийн одоо бизнес удирдлагын их сургууль сураад анги төгссөн. Тэгээд тэрний дараа бас паркийн бүх тоглолтуудыг хариуцсаж байсан захирлын ажил хийж үзэж байлаа. Тэгээд тэр үе бол гэр бүлээрээ ажиллаж циркэд ажиллаж байхад бас сайх үе байлаа. За аавын тухай дурсамжууд бидэнд маш их байдаг. Дандаа тийм хөвгөлтэй их хөдөлмөрч байсан тухайд урсамжууд л бид нарт их байд юм да. Циркийн ажилтнад зориулсан 17 шин байшин барихад аав маань тэрийг циркийн хэсэг хүмүүстэй хамт нэг баригад болж ахалж циркийн цуслангийн байшингуудыг барьж исэн баган. Тэгэхэд би үртэл тэнд бас л хамтдаа нөгөө нэг доторлогооныхын паниер нөгөө нэг юу гэдэг үлээ нөгөө арглит гэдэг үлээ тий. Тэрүүнийг хөрөөдөл надад шугамдаж өгөөл би тэрийг хөрөөдөл тэгэл ингээл на цуслан дээр бол ер нь хавар ирт гардаг, намар их орой буудаг. Нэг зуны ажил тэрэнд нэг өнчижээсэ. Тэгээд цуслангийн тэрийг хайх тэр олон байшин бариал олон хүмүүс тэгэл цуслантай болсон да. Одоо тэгээд цуслан дээр байдаг хүмүүс нь цөөхөн болж тэ циркийн цуслангаас. Тэгээ одоо үргэлжлээ бас тэгэл нөгөө нэг бас одон циркийн ажилчдын нөгөө нэг төлш гээд одоо мод бэлтгэх ажилд хүртэл явж ийла. Аав минь ингээд ер нь аав минь циркийн жүжигчин гэхээс нэг жүжигчин тэгээ хажуугаар нь одоо ер нь циркэд хийж үзээгүй ажил байхгүй ганцхан тэр циркийн даргын ажлыг л хийгээгүй баха. Босод бүхэл төрлийн ажлыг хийжсэн. 90 онд циркт яваад 92 онд халагдж ирээд
циркт ороод циркт ороод аав маань тэнд циркт дасгалжуулагч багш хийж гээсэн. Тэгээд намайг циркт туслах ажилчнаар оруулаад дундуур намайг номер бэлтгэж эхэлсэн. Ахта одоо Пашка ахта Бат Сугар Ариуна бид гуру бид ингээд дөрвөлээ. Тэгээ эхний номер чинь бид нэр сонстой пеш гэж пешний номер хийгээд тэрэн дээр давхтгаар сонсны пешний доор суурин дээр сохстой байсан. Тэгээ Бат Сугар эргэлтийн нэгээд тэгээ дараад нь шарихтай пеш гэж хийгээд шарихтай пешн дээр миний оройлсон одоо солгоо гар дээр ариун цэгийг авдаг байсан. Би өөрөө солгоо болох хэрэгээр энэ солгоо гар дээр аав нэг солгоо гар дээр ерөөсөн хүн пеш барьж байгаагүй гэл. Тэгээд тэр утгаараа нэг солгоо гар дээр ариун цэг дээр солгоо дээр бас стойк хийдэг. Нэг гар стойк, би доороо нэг гар стойк. Тэгээд бид нар чинь 94 онд Швейцар руу гэрээ хийж яваад ингээд бид нар нэг жил болгоод тэнд Касар Олимп циркт тэнд тоглолт хийж байгаа л бид нар 94 оныхоос үл оны сүүлээ. Би одоо аавынхаа хамгийн бага отхон охин нь. Би ч одоо намааг бол циркчэн болгоно гэж үл их нэрэдэг. Ер нь их намааг их багаас нь эхлээд нугараач болгоно гэж их нугруулдаг байсан. Тэгээ гэрээрээ бэлтгэл хийгээд тэгээ сүлд нь одоо ардын жүжигчин Гавиата Цинд Аюуш багшийн шаб болгож намайг анх цирк төхөл оруулалт тавьж оруулж ирсэн. Тэгээ би Цинд Аюуш багшийн шаб болж нугарчгаад намайг ер нь нугараачд ер нь таарахгүй би хаал их өндөр том биеттэй болох хүүхэд их ясархаг хүүхэд болохоор энэ нугараачд бол таарахгүй акробат таарах юм байна гэдэг югаар би аавынхаа шаб болж циркт акробатын төрлөөр хичээлж эхэлжсэн тэр үед миний аав чинь уужуу цирктэр байнгын бэлтгэлтэй байнгын дайжилтай би ч гэсэн бас дагаад ажил хийдэг хүн шиг тэгэл тэнцээ тэгэл цирктэр л өнждөг байла. Миний энэ одоо хүүг одоо хүн болгож өгсөн хүн бол миний аав байгаа юм. Ерөөсөө ой насны ой хүрээгүй хахт нь өвөр дээр аваад тэр чигээр одоо миний хүүг хүн болгож өсгөж ухаан суулгаж өдий зэрэгтэй ийм сайхан хүүхэд болгож өсгөсөн дөө. Тэгээд багаас маань ер нь хоол хийх идэх талхаа өртөл өөрснөө хийж идэх тиймэрхүү ухааныг л ер нь анхнаас нь зааж өгч ирсэн. Аа тэгээд нэг хөгжилтэй юм шиг нэг тийм дурсан шиг хаалцыг үйл. Мэд зөв өөрснөө талхаа барьж иддэг байсан. Аа тэгэхэд би нөгөө гурил эсгэгч юм мартчихад тухайн хүндээгээд гурила талхаа гаргаад ирсэн чинь нэг гатуу нэг гачи юм гараад ирсэн. Тэгшин чи өвөө аймар уурлаад би чамаг энэ таван тахрын цаохноос сохор шидэн шүү гээл. Тэгээл би сандраал дахиад нөгөө нэг гурилаа зураал. Тэгэл тэгж л өссөн дээ. Ер нь бол ер нь багаас мань л бүх юм зааж өгч. Би папихаа хувьд хура охин юм шиг байдаг байла. Хэдийгээр би хамт өсөж хажууд нь байж удаан хамт байж үзээгүй ч гэсэн дүүнэрийн мань аавын хувьд надад бол маш татна хүн байдаг байсан. Хизээч намайг очиход хамгийн элэгсэг дотноор байж үнэхээр тэр хүний тэр багталтай байр байдал тэр хүний бидэнд харьцаж байгаа тэр дотн харьцаа намайг аявуух тийм өөртөө дотн байлгадаг байлаа. Маш их итгэдэг. Одоо итгэл хүний итгэлийг дааж явуу гэдгийг бол их сургасан л гэж утдаг. Бадарчин зөвхөн уран бүтээл хийхээс гадна циркийн аж ахуйн ажил болох хатлан тижэл, түлээ нүрс бэлтгэх циркийн зуслангийн 18 байшинг удирдан барих зэрэг ажлуудыг идэвх зүтгэлтэй амжилттай хийж гүйцэтгэсэн билээ. Үүний зэрэгцээ циркийн жүжигчдийн аппарат хэрэгслийг хийх ажлыг өөрөө гардан хийдэг байв. Тэгээ Бадарч ахмын зөвхөн багш байгаа зогсоогүй. Тэр нэг аюулгүйн техник, тэгээл тэр лоншны бүс эдрийг яаж бүслэх, тэгээл юу хэрэгтэй яа, тэр техникийн талын, аппарат хэрэгсний талын баг бас мэрэгчлэн байл шүү дээ. Биднийг цаа бүсээ яаж бүсгүй. Энэ бүгд нь бол малгай яаж байх вэ? Ковштений нөгөө бүблэг хүртэл яаж байх вэ? Хүртэл ингээд хилдэг тийм нарийн одоо цирк одоо зөвхөн жүжигч биш одоо тэр техник хэрэгсэл, аюулгүйн техник одоо ер нь бүхэл юмыг мэддэг тийм мэрэгчлэн байл шүү дээ Бадарч. Мөн циркийн жүжигчдийн хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах зорилгоор циркийн барилгын оройд аюулгүй байдлын хамгаалалтын тавцан хийснээр маш олон шинэ уран бүтээл гарахад
чухал үр гүйцэтгсэн. Нэг хааш явахгүй би явахгүй би энийг хийнэ гэдэг энэ циркийн дээдлийн одоо энэ энэ чирс ингэж хоосон. Лонж монтогод айгүй эвгүй байсан байхгүй. Энэ гуглын чин доотлын одоо бүх төр одоо тэр сараалж юу өөрөө одоо 3 сар шүү хийсэн шүү. Стабор ганцаархна. Тэр өөрийгөө баглаж бол бүх юмнуудын өрөмд ч юу ягаал хийсэн. Энэ бол одоо маш их одоо одоогөр үнэлвэл хэдэн сая хэдэн 100 сая болохоор тийм юм шүү. Тэгээд цирк өрөө гэдэг чинь хүний амь амьдрал баяртай холбоотой байсан. Цирк менежмент тоглож байнал та. Гэтэ циркийн тэр орой хүний амь амьдралтай холбоотой тэр лонж, тэр бэхлэгээ, тэр циркийн тэр оройны даац тэр бүх юмыг ямар ч том инженерээс илүүгээр тооцоо олгож тэр юунуудыг бүгдийг гаргаж исэн. Тэгээд тэр уудсан да тэр. Тэр одоо хүртэл байгаа тэр цирк орой. Тэгээд дараа гарна хөвсгөлд бас цирк байгуулагдсан. Бас л бадарч багш яасан. Тэр циркийн барилгын пакетыг өөрөө модор хийгээд тэр барилга байгууламж нь өөрөө махчлан оролцоод ингэ явж исэн шүү дээ. Батарчван эскизээр одоо энэ хөвсгөлийн циркийг чинь хийсэн юм шүү дээ. Батарчван чинь бүр ингээд циркийн эскизийг бүр ингээд модор ингээд сайхан макет хийгээд тэр макета одоо өрөөндөө хийгээд тавьчихсан бид нар араа сонирхол энэ одоо ямар гоё хийсэн гэдэг бүр тэрийг одоо их найрын хийсэн тэр их олон жил тэр юмыг бэлдсэн багт гэж бодд юм мод зодоор хийгээл ингээд ороход юм хум наагаад л ингээдсэн нүднийхээ жилийн хамар дээрээ тавьчихсан ингээд хараа суугаад ингээд байж байгаа. Тэгээд тэр макетаар нь одоо энэ хөвсгөл цирк гэж байгуулна гэдэг хөвсгөлийн циркийг барьа. Бадарчгаа макетаар тэр загвараар хийж байсан шүү. Тэгээд тэр нээлтэн дээр нь Бадарчгаа, Цээх, Инхаах биш ээ Бадарчгаа, Цээх, Лати Бацөх бидгээд очиж нэг тоглолт нээлтийн хий тоглолтод нь орж тэр нэг газар шороог нь газрын аваад хөндөл тэнд нэг уран бүтээл юм тоглоод дараагаар нь тэр байгууллагад баригдаад нээгцсэнийхэн дараа бол бас очиж тоглосон гэсэн. Би тэрэнд нь нээх нээлтэнд нь бол би очиж чадаагүй. Зүгээр ихнийх нь газар шарааных нь шав тавих нээлтийн ёслолд нь бол очиж тоглосон гэдгийг. Аа тэгэл ер нь Бадарчхан хийсэн тэр сайхан макетаар одоо макетаар тэр юг циркийг одоо байрсан. Тэгээ одоо тэр цирк маань одоо нэг хүүхдийн ордон болсон юм уу юу болчих вэ? Нэг хэсэг зах зээлийн үед худалдааны төв болсон байсан. А дээгдэд удаагүй байхдаа циркийнхан очиж тэр циирх дотор одоо манайхны баригад очиж тоглож гараас гар салсан номер өсрэлттэй номерууд шидэх он зэнтер очиж тоглож ирсэн. Тэгээ дараагаар нь зах зээл эхлэн гол тэрийг одоо хинч хэрэглэхээ боллоо гэд нэг хүнсний зах болгоцсон байсан. Дараагаар нь нэг очисон чинь бүхний өргөө боллоо гэд бүх өрөлттэй газар болсон байсан. Одоо бол үүдэнд нь дамдынгаа Дамдын аврах нэг хөшөөтэй тэгээ нэг хүүхэд залуучуудын хөгжлийн төв билүү нэг тийм болцтой гэдэг юм лээ. Тэгээ тэрэн дотор циркийнхэн ч одоо орд баригаад явхаа болсон юм байна. Энэ олон хөвчлөлт орсноос хойш ер нь тэгээд тэнд нэг цирк тоглоод байдаг баг. Тэгээд нэг үзэгсэлэн мүзэгсэлэн за тэгээд нэг хүүхдийн арга хэмжээж байдаг юм уу. Нэг тийм юм болоод байгаа шүү. Тэр циркийн байшингууд нь ашиглаад тэнд нь бас нэг одоо энэ тэндгүү циркуд байгуулагдаад байна шүү дээ тий. Дунд хогд байна, дорнтод байна, дархан одоо яа дарханд байна, эрдэнтед байна гэдэг шиг хөвсгөлийн цирк гэж байгуулад тэр байрыг ашиглаад бас нэг циркийн бүтэн програм тоглолцдог гадна дотноос хот өрөөнөөс ирсэн бусад аймагуудаас үрлцэн ирсэн циркчтэй тоглолцдог тийм газар болгон ба санагддаг. Тэр сайхан хүний хийсэн одоо макет тэр сайхан хүний ухаан санаагаар хийж боловсруулж өгсөн тэр сайхан байшин байгуулагчид бас манай циркийн ашиглал баарсан. Орон нутагт цирк, спорт, урлагийн тоглолтын зориулалтаар барилга бариулах нь түүний мөрөөдөл байв. Өөрөө сэтгэж барилгын макет хийснээр одоо Хөвсгөл аймгийн Мөрөн хотод Монгол барилгачдын гараар бүтсэн сайхан ордонтой болсон.
эгэл жирийн ардын хүү, энэгүү авиасын ноён өргөл, Батарчийн хийж бүтээсэн уран бүтээл нь хойч үед өвлөгдөн үлдэж, алдар нэр тань мөнхөд дурсагдаж, авиас чадвар тань үрд өвлөгдөг.